Программ анх нэвтрэхэд хоосон цонх харагдах ба бараа товч дээр дарахад бараа үйлчилгээ нь ангиллаараа ялгарч харагдана. Танай бизнесийн онцлог ямар кассын төхөөрөмж компьютерт программаа суулгаснаас шалтгаалж бараа үйлчилгээг хэд хэдэн аргаар сонгож болно. Хайлтын хэсэгт баркод эсвэл барааны дотоод кодоор хайж сонгох барааны нэр бусад нэмэлт утгаар хайж сонгож болно. Сонгосон барааны тоо хэмжээг дараах аргаар өөрчлөх боломжтой. Буруу бараа сонгосон тоо хэмжээг багасгах эсвэл сонгосон бараагаа хасах бол доор байрлах X товчийг дарна. Бүх сонгосон барааг баримтаас хасч шинэ горимд шилжихийн тулд цонхны дээд хэсэгт байрлах шинэ товч эсвэл C товч дээр дарна.